Зөө сайн байцгаана уу? Юу байцгаан? Small coin. Тэгээд өнөөдөр хэдүүлээ. Та бүхний хэлсэнчлэн тэгээд өнөөдөр Minecraft-ийн бичлэг орох гэж байна. Тэгээд APP сурталхаар надтай амт ингээд тоглох гэж байна за. Тэгээд бичлэг орцгоо юу тэгээд enjoy. Зяаг уу битүүрийн анхны тоглолт. Сэрэл нэг там овол тоглох бах та. Оо чи юу вэ? За вали. Вали яа, унлаа штэ. Энэ бүр хажуудлаас ахиа нэг гараа. За вали. Тэр унгаагач. Унгаагач. Оо. Би явчихтай юм. Чи их л явчих, чи их л явчих. Надаа өндөг өндөг байхгүй. Гэж би чес хагаад нэг юм уу танарна. Авто энэ water park. За яг би яг анас чи. Чи тэр юм уу? За дөрвөн хүн байна. Араас чинь. Эвэ. Дор уу гараа. Би хэлээд нэ. Йо. Йо. Тэр амар бич. За одоо ойлхна. Сэй ямар агуу юм бич. Бэж л дөө. Хамаг юм зэтж ахч. Чүм байж та надаа 4 5 байх шүү. Зэнчүү надад ч гоё өмөр даалгаа. Нэг 4 5 өдрөгөл томроос. Юу эсэ бэ? Хаана? Миний чайкор талт бол бас болохгүй шүү дээ. Юу? Дэлбэр. Найс. Ой дэлбэрсэн. Ой дэлбэрсэн. Ата дэлбэр. Йоо! Гэ. Заа, хоёр дахь тоглолт. Хоёр дахь тоглолт ямар хуу байхыг хэлж мэд. Хинч таашгүй. Хилийн залуу. Nice. Чилтэй клинт чадлаа. Гэсэн чи би ямар тэнэг юм аа. Энэ дандаа өмдүүд нь дутвах. Гэ. За, азгүй 3 дахь тоглолт. А тийм байна. Чи бүр яг тэнэ. Хоёул 2 захадтай байгаа маань да. Энэ цахийг би цаац хаач яах вэ? Армор өтер жоохон суулаа байна. Маа энэ дэлбэрсэн
Миний клипер найс. Гоштой. Нэг авсан. Нэг авсан, нэг авсан. 2 3 3 4. Аа! Битгий намайг клиптэй. Ой. Аму. Йо. Би өгчлээ. Алчдаг гээ нэр гацаа хийж гээ. Голын хар нь юу вэ? Full diamond байна. Чи ороод алуул алхал. Би надад чи алангаал алдсан. Гал алдсан да. Яа, хакшиг авчихд. Унлаа. Good game. За яг дөрөв дэх тоглолт. Ялсан ялгцсан хамаагүй. Оо читэнд байна. Би чамаг хамгийн дөрөв дэх гана. Нэг кил. Darling you. Сайнага дэрэж. Send me. I know you. Ой, ямар. Ямар. Send me. За ингээд ойрхон байгаа юм байна да. Ойрхон байгаа юм байна да. Яач? Гон айса. Йоо би ямар ямар хаттай байж байсан. Би тэгвэл энэ яах вэ? Оо. Хэ? Тэгээд өнөөдөр бүхлэг таалагдсан гэдэгт итгэлтэй байна. За тэгээд таалагдсан бол лайк болон subscribe бүтээгээд AVP Sport-ийн channel-аас subscribe үзээрэй. Тэгээд description хэсэг дээр линк нь тавиад үлдээчихье. За тэгээд орточ нэг яллаа. Одоо Minecraft ортоог тэгээд буцаад Minecraft олсон гоё байна. Тэгээд утгаас Minecraft дэмжлэгүүд орох бах. Тэгээд баяртай. Peace.